Энэ чи яг жинхэнэ миний мөрөөдөл шүү. Үгүй, энэ жинхэнэ миний мөрөөдөл. Монгол орны 21 аймгийг морьтой туулж байгаа залуугийн арын албаны биш явж байна. За, энд бол 3 настай, 11 сартай хоёр хүүхэд цуг явдаг. За, нэг хүүхэд нь унтчихсан байна. За, тэгэхэд эхнэр нь хоёр хүүхэдтэйгээ 30 км яваад хүлээж идэх юм байна. Тэгээд араас нь нөхөр нөрөө ирдэг бахнэ. За, тэгээд энэ дотор бол нэг удаа 100 литр ус нөөцөлж явж байгаа юм байна. Монгол орны 21 аймгаар адуутай морь унаад аялж байгаа Монгол залуутай уулзгаар ирж явна. За, ингээд Ховд аймгийн Дамис унаас хэдхэн километр өмнө ингээд таарч байна. Сайхан Ази папи. сайхан биз, сайхан биз. Най. Танай машин чи гэр тэргүү. Тэг гэр тэрэг одоо дотор хамаг юм тагаад. Би найз өгөө. Энэ чи өстой жинхэнэ бас миний мөрөөдөл юм шүү. Энэ бензин хөө. Хашаа унтах. Би тэд бас юу ярьлаа. За. Цаашдаа цуг аялж болох юм байна гэж танай хүнтэй ярьлаа. Би тэд энэ Австрали руу явж байгаа юм. Зөв, Австрали гэдэг тий. Австрали. Тий. Би бас ингээд энэ морио аялж мөрөөддөг. 3 4 жил мөрөөдөөд сагал өсөө ингэж ургуулж байгаа. Сүүлдээ нэг юм ямаа шиг юм ургаад хараад сая энэ жил аваа явчихсан. Саяхан авсан тий. Зөв, зөв. Бараг сарын өмнө л авсан баг та. Одоо хэдүүлээ явж байгаа танай. Манайх одоо тавуулаа. Зөв. Тавуулаа юм да. Одоо шувтан хамт явах юм уу тий? Тий, ерөөсөө ингээд Хүүхдүүдтэй. тий, шинэ жил хүртэл юм уу, цагаан сар хүртэл явж таа. Нийт хэдэн километр явах вэ? 50 мянга. За, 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 за. Тэгээд л явж байна да. За, та хэд морь дайчгүй. Тажва. Одоо эндээс сахад нь хоёр мөр авах гал. Манай найзаас өнөөдөр хөдөө айлар яваад ерөөсөн бид нар чинь нөгөө ижил төстэй 9 цагаан морьтой болох гээд тэгж л бурхан алдан дээр очих юм. Энэ шилэн богд дээр нар мандчих дээр ирсэн байхгүй. Аа, тэгээд Тэгээд богд цагаан. Энэ болохоор чи халзан. Тэгээд ижил цагаан төсөн. Нөгөө бэлгэний мор хүртэл хоёр өөр айлаас өгсөн. Тэгээ очиод энэ одоо ямар төстэй юм бол да манай эрдэнэ тааж ирсэн чи гэр яг адилхан морь бол. Аа. Тэгээ ижил цагаан. Зөв, зөв, зөв. Энэ хоёр нь болохоор чинь нөгөө дундгаа унгаад манай бас уран хилээх мөнгө нөгөө бэлэг өгч ийн гэдэг. Тэгээс чи манай найз ачид сонгоод ийм содон ийм. Тэгээд содног өнтэй содон цаг. Зөв. Одон цаг. Монголыг нэг ингэж баруун аймгаар тойроод ингээд энэ цэнхэр өмнө нь явсан. Ингээд Лондон орчоод ингээд буцаад ирэхэд 6 сар явсан. Одоо болохоор энэ улаан шугамар ингээд 21 20 орон байгаа. Одоо энэ энэ хэсэг дээр одоо далайн хөлөг онгоцоор ачих уу? Хөлөг онгоцоор л явуулна да. Машин ачих уу? Тийм, машин ачин. За. Нэгээс Энэ машин ч одоо өстө жинхэнэ далайн тэнгис гатлах машин юм байна. Би энэ аяллаа эхлүүлэхэд бол Шинэ Зеланд орох юм уу? Тий. Ха? Тий. Шинэ Зеланд затлаа. За, за, за. Аяллаа эхлүүлэхийн тулд би энийг 10,000 км тавих гэж байгаа шүү дээ одоо. Германаас аваад Энэ үү? тийм одоо 10,000 явчихад шүү дээ. барьер руугаа 10,000 Аа, тэр явчихад. өдөр нөгөө нэг юугийг лави хийжсэн тий. Одоо хаагур гарах юм. Одоо энэ Баян үйлгийг гаргах юм. Аа, за. Тэгээд цаашаа Оросоор тойроод, Казахстаныг тойроод, Аа. Волгоград, Чечен, Дагестан гээд тэгээд ийшээ Азербайджанаар Иран л орох гэдэг. Дээр явахдаа Аа. Иран орч чадаагүй. Зөв, зөв. Тэгээд Тегеранаас ингээд цаашаага ингээд Пакистан, Макистан, энтэг мэнтэг тэгэл энд нөгөө Гямла нурууг энд давна. Тий, гэмэл давах юм уу? Давна. Тэр жоохон хэцүү. Тэгээд Бангладеш, Бутан цааш явж байгаад Мянмар, Вьетнам, Лаос, Камбож, Таиланд гэдэг энэ хамгийн Аа. улсуудаар яваад. Малайзад Монгол айлуу суудаг гэсэн. Зөө, зөө. Сингапур орох нь Монгол айл байдаг гэсэн. За, за. Тэгээд Сингапур орчоод анхныхаа далайн ачлахыг хийн. Тэгээд энэ Дарвин Яа. гэдэг дээр буучих юм бол ингээд юу Сидней хүртэл Австрали дотор 9000 явж байгаа чигээр. Арга бол нүүдэлж үндэстнүүд юм а тий. Энэ ч бас чанга явах юм биш үү? Хазар шинж мөр. Одоо ингээд бид нэр 51 оронд явцсан байгаа. Энэ машин одоо яг бүх юм чи энэ төр бол бүгд байгаа. Тий. Нарны панел нэмсэн үү? Аа, нэмээгүй. Хуучин ерөөсөө ингээд боломжийг орлож байна. Бор болоо. Энэ төрөөс нэлээд энэ миний мөрөөдлөх шүү. Энэ мөрөөдөл айхтар хол биш юм байна. Бид нар бас нэлээд мөрөөдсөн. Энэ бензин энэ хэд гэж байна? Яг юунаас авсан 69 сая төгрөг. Зөө. Монголоос авах юм бол 250 сая төгрөг болно. Энэ машин уу? Тий. Германаас авах юм бол 69 сая. Энэ аккумуляторын юмнууд нь яаж шийдэж байна? Гайгүй. Эднэр гайгүй. Өөрөө нарнаас тэмдэглэгдэнэ. Нарны панел. Данамнаас орж ирнэ. Тэгээ гаднаас 220 залгасан дахиад тэмдэглэгдэнэ. Тэгээд зөвхөн гэрэл асаахтаа л баг хэрэглэгдэх учраас гайгүй. Хөрөг шөлөгч нь. Явж явах та моторноос. Аа. Явж явахдаа үнцэн аккумуляторноос. Тэгэхээр айхтар хэрэглэгдээд Энэ бол миний мөрөдлөө. Ха? Эсвэл миний мөрөдөл. Мөрөдлийн унтсан явж байна. Мама. Та хоёр миний мөрөдлийг унтсан явах юм. Хамаг гол нь та хоёр миний мөрөдөл мама. гайгүй. А 2 сартай. Гайгүй. 14 сартай. Манай Манайх ч бас нэг залуу аялах гэж байгаа шүү дээ. 9 сартай гарч ирсэн. бүр бяцхан таардаг. Таардаг шүү дээ дандаа. 9 сартай гарч ирсэн. Тэгээ харин эхнэр гэлгүй одоо Дакард бэлдэж байгаа. Гэтэ Дакард нөгөө шин нөгөө тэмцээний юугийг нэмнэ. Тэрний гэхлээр хөхүүлээж хоёр хүүхдтэй гэж. Тэгээ Дакар явдаг. Йоо, би л авч Хөхүүлээж хоёр хүүхдтэй явж байгаа. Энэ чи юм жинхэнэ миний мөрөөдөл шиг. Гэхдээ энэ жиг миний мөрөдөл. Нэг нэг Миний мөрөдлийг миний мөрөдөл гэж зөрж яриад байгаа юм да. А камертай байна юм тийм ээ. Оо чи Наа чи баг унтчихаа. агуулгаж энэ. Энэ дотор нь цэвэр ус байгаа. Аа 200 литр. Ингээд доор нь бохир ус нь хадгалаад явж байгаа. тэгээд Нэг их ачаа ачихгүй гэдэг. Цэвэрхэн хайдаа хайцтай цөөхөн идэх юм байхгүй нэг ингээд тоошогоо хүнддээд ингээд идэх. Тэр маш цөөхөн хөнгө ачихгүй. одоо визний асуудлууд бол ямар ч асуудал вэ? Бид нарт виз байхгүй. Тэгж байгаа л учир нь болно. Тэгээд хил дээр нь очиод шийдэ явах уу? Одоогоор авсан виз нэг ч байхгүй шүү дээ. Тийм үү. Уучин явахдаа та нар визүүд байна. Хуучин явахдаа нөгөө Европын оронд орох Шенгений визтэй байсан. Одоо бол нэг ч виз байхгүй. Тэгээд хил дээр нь очиод шийдэж. Одоо жишээлбэл өнөө шинэ ингээд камп зогсохдоо интернетээс нэг юм мэдүүлээл ихэнх нь онлайнаар мэдүүлчихсэн байна. Нөгөө ковид гээд Та нар хүн юу сургын гараа совгын гараа хойноос явлаа. Би бол энийг өдөр болгоно бааг хятадх ч одоо энэ машин ийм юм амар хийж байгаа шүү дээ. амар хийж байгаа. Гэхдээ ер нь ингээд аялагч нар хамгийн сүүлийн буух зэг нь Sprint, Benz, Бензил. Ford үзэн, Toyota үзэн одоо хол замд тэгээ ерөөсөө явж явж Sprinter дээр л буудсан бэл. Энэ сэлбэг юунууд нь ямар зэрэг. Ер нь бүгд Оросоос эрхүүгээс олдож байна. Нэг тийм асуудал. Энд сэлбэгний баг хэрэг байхгүй. За энэ ч одоо Ер нь бол Ярис шиг л юм биш. жинхэнэ эдэн мөнгө гэдэг чинь энэ үсттэй тий. Одоо ингээд доогуур нь ороод харахаар хүний урманд одоо нэг эвдэрчгээр юм юм гэж юм. Хүний урманд уу? Тий. Бараг үдсэн хүмүүс энэ 69 байна гэдэг юм чинь. Зам. Энэ бол 2600 явчихсан шүү дээ. Тийм үү. 2700 явж байна. Шөө. Шөө. Аа.